одоо эрүүл мэндийн яам маань засгийн газрын төвшөнд энэ гадаадад сурах асуудлыг бол төсвийн хүрээнд оруулж байгаа. Та бүхэн маань бол олон улсын байгууллагын тусам зэмлэгээ биш, Монгол улсын засгийн газраас батсан төсвийн хүрээнд сургалтанд явж байгаа ийм хүмүүсээ. Тэр дундаа Монголдоо эмчлэгдэхгүй байгаа нарийн мэдлэгийн чиглэлийн хүнд өвчнүүдийг Монгол нутагтаа эмчлэх, ангаах, нутагшуулах ийм том үүрэг хүлээж авч байгаа хүмүүс учраас би та бүхэнтэйгээ уулзъя гэсэн юм аа. Та бүхний маань энэ сурсан байдлаас дараа дараагийн хүмүүсийн сургалтанд хамрагдах асуудал шийдэгдэнэ. Улсын төсвийг нэмэгдүүлэх боломж бүрдэнэ. Тийм учраас та нар маань их том хариуцлага хүлээж байгаа. Эрүүл мэндийн сайдар танилцдод үйл ажиллагааныхаа 5 гол чиглэлийг тодорхойлсны нэг нь эмнэлгийн эмч ажилтнуудын мэдлэг боловсролыг дэвшүүлэх чиглэлд онцгойлон анхаарах тухай заалт авсан байгаа. Энэ хүрээнд та нар маань 43 эмч мэргэжилтнууд маань явахаар ингэ болж байна. Энэ бол одоо үнэхээр эрүүл мэндийн салбарт эмнэлгийн эмч ажилтнуудынхаа мэдлэг боловсролыг дэвшүүлэх Монгол улстай эмчлэгдгүй аливаа өвчин эмгэгийг эмчлэх чиглэлд дэвшил гарах ийм чухал сургалт гэж ойлгож байгаа юм аа. Та нар маань сурч хүрчрээд зөвхөн тэр мэддэг боловсролоо өөртөө шингэх тухай биш. Усадтай түүнийг сургах, сургагч багш нар болно гэдгийг л би илүүтэй ухамсарж ойлгож өөртөө сурч ирээсэ гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээ би та бүхнийг хагас жилийн дараа эрүүл мэндийн салбартаа дэвшил гаргасан, инновац нэвтрүүлсэн энэ мэдээлэл олон нийтэд хүргэж монголчууд маань хамгийн гол нь Монголынхаа эрүүл мэндийн салбарт итгэдэг. Гадагшаа явахыг тэргүүн зорилгоо болгодгоо Монгол улсын маань валютын урсгал гадагшаа чиглэлгүй дотгошоо чиглэдэг. Энэ үүсэд хов нэмрээ оруулсан ийм сургалт болоосай гэж ингэ чин сэтгэлээсээ хүсэж байна. Би та бүхнийг чадна гэдэгт огт эргэлзэхгүй байна. Амжилт хүсье. За би хавдар судлын үндэсний төв эмнэлгийн элэг цөснөр уршгаа мислийн тасгийн хэмж манай хавдар судлын үндэсний төв дээрх элэг шилжүүлэн суулгах багийн ерөнхий зохицуулагчаар ажиллаж байгаа Ардна Озро хөт Мөнх Бат гэж юм байна. Хавдар судлын үндэсний төв эмнэлэг дээр элэг шилжүүлэн суулгах төслийг дэмжих хүрээнд Солонгос улсын Сөүл хотдох Samsung эрүүл мэндийн төвийн эргэтэн шилжүүлэн суулгах төв дээр манай багийн 15 хүн эрүүл мэндийн яамны одоо санхүүжилт тусламж дэмжлэгийн дагуу одоо багаараа буюу 15 хүн нис заслын эмчнэр, унтуулгын эмчнэр, за эрчим тэмчилгээний эмчтэр, зам уу эрчим тэмчилгээ хагалгааны сувлэгч нар, эмзүү алба гихмит үндсэн багийн гишүүд бүгдээрээ нэг дор хамтдаа ингэ сургалтанд хамрагдах болсон ба их баяртай байна. За 2015 оноос манай эмнэлэг дээр цөм технологийн сангаас хавдар судлын үндэсний төв дээр элэг шилжүүлэн суулгах нис заслыг нутагшуулах энэхүү төслийн одоо хэрэгжилтийн ажлууд явагдаад тэр төслийн хүрээнд манай эмнэлэг дээр одоо шаарддагдах тоног төхөөрөмжүүд үндсэндээ бэлэн болсон. За нөгөө талаас 2011 оноос хойш Солонгосын Samsung-ийн эмнэлэгтээ бид бүхэн 2011 онд анхны удаа 2017 оны 1 сард мөн хамтын ажиллагааны гэрээгээ сунгасны хүрээнд нийт одоо 11 эмч болвол 11-ээс 16 онд суралцаад за давхурдсан тоогоор болвол 40 хүн болвол урт туулын богны сургалтанд хамрагдаад за ингээд одоо бид бүхний энэ сүүлийн удаа болвол одоо ирэх оны 1 сарын 29-ний өдөр бол хавдар судлын үндэсний төв эмнэлэгтэр элэг шилжүүлэн суулгах мис заслыг одоо анхны удаа хийх гэж байгаатай холбогдуулан одоо хамгийн сүүлийн одоо тийм багаараа явсан юм сургалт болж мэдлэгээ баталгаажуулах бас дутуу юмнуудаа мэдж авах ийм одоо зөвлөлт ач холбогдолтой юм сургалтанд явахаар болоод байна. Улсын нэгдсэн төв эмнэлгийн цусны эмээ судлах чимэг шилжүүлэн суулгах төвийн их эмч солонгоо байна. Оюун билгийн солонго. За миний би энэ хүү одоо сургалтын хүрээнд 1-р эмнэлгийн 10 гишүүнтэй багийн гишүүнээр бол явж байгаа. За манай багийн гол зорилго нь юу юм гэхээр манай 1-р эмнэлэг болон цусны эмнэлэг судлал чимээ шилжүүлэн суулгах төвийн маань үйл ажиллагаа бол 2014 оноос анх цусны үүдлээс шилжүүлэн суулгах эмчилгээ гэдэг энэ шин инновацыг Монголд одоо нэвтрүүлсэн. За түүнээс хойш 4-р жилдээ орж байгаа боловч бид нар зөвхөн өвчтнөөс өөрөөс нь өөрт нь авч хийдэг эмчилгээ буюу энэ хүү эмчилгээ нь архаг хавдрууд үед хэрэглэгддэг эмчилгээ байсан. За 18 оны маань гол зорилго нь юу юм бэ гэхээр хурц хавдартай тий. За мөн өөр цусны бусад өвчнүүдийн үед донороос өвчтөнд шилжүүлэн суулгадаг цусны одоо үүдлээс шилжүүлэн суулгах эмчилгээний энэ технологиг Монголын хөрсөн дээр буулгаж ирэх гол зорилго байгаа. За энэ зорилгынхаа хүрээнд бид нар даан эмч биш тий. Эмч, сувилагч,
лабораторийн эмнэлэгт зүй, мөн техник технологийн бүх хүмүүс нийлээд бол 10 хүний гишүүнтэй бол багаар бол явж байгаа. Үүдлээс шилжүүлэн судлах эмчилгээ буюу донороос өвчтөнд шилжих эмчилгээ маань өөрөө маш олон төрлийн өвчнүүдэд хэрэглэгдэж болдог. Дан ганц цусны өвчин гэхгүй, мөн аутоиммуний өвчин, маш олон төрлүүдийн өвчнүүдэд хэрэглэгдэж болдог учраас энэхүү инновацийг Монгол нэвтрүүлсэн маш олон одоо эмгэгүүдийн одоо гол үүд хаалгыг нээж өгөх маш том та зорилготой хай зэрэглэлийн боловсон өвчтөнд тэтэр маань иргэд Монголд сурах жогшоолох энэ бол одоо тэгээс сургалтын явцлын маань ер нь багаараа явж байгаа ганц юм чинь хамгийн гол маань бол бид нарт 2014 оноос хойш бол тасралтгүй хугацаатар ажиллаж байгаа. Усын нэг төр төмлэг эмнэлгийн маань тэргүүлэх чиглэл эртний шилжүүлэлт чанар чанараа бол гадны хнаас утгагүй тедэртэй мөр зэрэгцээ суралцаад ирсэн гэдэг нэг юм эрүүл мэндийнхаа салбарын нэр болж ингээд би 64 сая төгрөгөөс бас хүмүүсээ сургасан. Мөн төгөөр зогсохгүй нийслэлийн иргэдийн төлөвшөлт халдвар өвчтний үүсгчийн генийн дараа бол тогтоох арга зүй байна гэсэн үг байна. Орсын албаны үстэй бас хамтран бас хүмүүсээ явуулаад сургаад хав байхдаа Тэжний хавсарсан хүнд хөдөлтөлтэй хүмүүст хөнөөл багтай онцлог амьсгалын шинэ би бас бодож байна лээ. Та нарыгаа ер нь бүгд нэг улсын үндсэн төвийн хэмжээнд бол хийх шинжилгээний чанарыг болны дээшлүүлэх. Эргээ цаахан ууцна, эргээ дууцахтай хэдэг лээ. Ариглан гарсан даа ууцна. За.